За юу нэмэн тав хүнхээ өдрийн молон галдахяа. Зөвхөн Монгол улс биш, дэлхийн улс орн бүр энэ COVID-19 сар тахалтай тэмцэж байна. Тэр утгаараа вакцины үйлдвэрлэл бол нийт одоо дэлхийн хүн амын улс орнуудын бүрэн хэрэгцээгээ хангах чадахгүй байгаа. Ачааллагдтай байгаа. Энэ тохиолдолд Монгол улсын засгийн газар бол энэ вакцинжуулалттай холбоотой асуудалд маш сайн ажиллаж байгаа гэж одоо бодож байгаа. Одоо маш олон чиглэлээр ажиллаж вакцины жуултуудыг хийгээд эхэлсэн явж байна. Одоо бас 50.7 сая доллараар хөнгөлтэй зээлээр нийт хүн амынхаа 60% вакцины жуулах юм ажил хийгдэх гэж явж хаад цаашаалтаа амжиж байна. 2-3 асуулт байна. Өнөөдөр энэ хүү зээлийг авч ашигласнараа нийт одоо вакцины жуулах шаардлагатай байгаа хүн амаа бүрэн вакцины жуулт дуусах уу? Энэ вакцины маань хэзээ яг орж ич, энэ гэрээний одоо хэрэгжилт маань яг хэзээнээс эхэлж, вакциныхаа төлбөр тооцоог яг вакцины оруулж ирэхэд төлөвлөж байгаа вэ гэдэг асуултанд хариулт авъя. Хоёрдугаарт нь ер нь зөвхөн Улаанбаатар гэхгүй одоо бусад орн нутгуудад бас нэгэн халдвар гарцсан явж байна. Энэ стратегийн чухал бүс нутгуудыг нэн тэргуунд вакцинжуулах асуудал их чухал байгаа маа. Бид бол одоо энэ асуудлыг нэлээд эртнээс ярьж ирсэн. Бүлэг дээр одоо их хурлын танхимч гисэн. Да ялангуяа одоо өмнө говь, дорно говь, орхон аймаг гэх мэтлэнгийн улсын зүв одоо бүрдүүлэхэд чухал ач холбогдолтой байдаг энэ аймагуудыг аймагуудын иргэдийг яаралтай вакцинжуулах шаардлага байна. Энийг одоо ер нь хэдийгээр хэдийнээс ахуулж одоо дуусгах нь гэсэн юм бодол төлөвлөлт байгаа вэ гэдгийг асууя. За 3 дугаарт нь орон нутгуудад бас халдвар гарцсан байр гэж. Энэ орон нэг минут яг тархлааж болтын явцын талаар энэ гэрээн дээрэл энэ усууд яаж ааш. Явчин. Энэ орон нутгуудын санхүүгийн нөхцөл байдал нэлээд өндөрж байна. Нин уг ярихад тэнд одоо халдвар хамгааллын дэглэм бариулахын тулд төрийн албан агч нар цаг наргүй ажиллаж байна. Ариутгал халдвар гүйцэтгэлийг хийж байна гэд. Нөгөө жоохон төлөвлөсөн төсвүүд нь бүгд дууссан байна. Тэм ушаас энэ орон нутгад ямар санхүүгийн дэмжлэг үзүүлэх юм зохицуултууд хийхээр төлөвлөж байгаа вэ гэдэг асуултанд хариулт авъя. Баярлалаа тавханд.